Монастыр өнөөдөр BNB мөх төлөө. Тэгээд оо их л яхав. Их л гаргацгаа. Сошиал медианы нэртэй бид. Энд бол мөх төлөө энэ чанаудаар subscribe дараарай. Бас сонгох бас энэ мөх төлөө чанаад бас subscribe бас сонгох дараарай. Тэг. Яг өнөөдөр бид өнөөдөр бидний хийж чадахгүй юм ол. Юуч зүйл хийлч болохгүй. Тий. Дээрээс бас инеж авахгүй, гомдож авахгүй, дээрээс бас гой гэж болохгүй. Юуч чимээ гаргаж болохгүй. Аа. За, эхэлцгээе. Чимээг өдөрөж хараа цоя би болохгүй чамайга. Час хийсэн жаргаш юм. Чимээг өдөрөж хараа Я ви солитара кам, я ви куби куби ку, я ви солитара кам, я ви куби куби ку, ни фигати ни папа, все равно я убежал, я ви солитара кам. Я ви солитара кам, я ви куби куби ку, я ви солитара кам, я... Listen to me now.
творится. Парень узнал из кино. Эхтэр чи хоёр алцсан би хивээр нэг ээ. Чи гур алцсан. Гур алцчих чи. Let's go. Ябана. Ты горишь, как огонь, я. У меня агония. Это любовь или это паранойя? За намага, да помнишь меня, хоть сказала намага, да? Чи! Там за тебя причем? Там усасан. За не за там где там? Видишь? Видишь, за что хуй? Зур, иргуче. За это. Не за это. Видишь, это уси. За там за тебя причем? Бөөс билдэж чи хурдан байж. Үгүй ээ, энэ аяар хүмүүс тэгээд читээ тэр нүү канадын усыг хий. За. За дэс дэс. Энэ та сайхан дур алдаа илт шүү. Өөрчлөөр маш их өөрчлөлт. Та нэг өөрчлөлт гэж мэд. За, энэ бич та. Билдээрэй биш. Мхаби гүлэтхи. Хүнд устдан. Танч халуун штэ. Бүлийн нь. Өө би нэг гараараа барах хэсгэ. За. За хөгшөө. Доошо тонгоогоорэ. Биш. Эндөө. Нэг.
2 3 4 5 Дэлхийн дагуу сарсан одоо хоёрдугаар. Зүгээр дийв шүү. Одоо дахиад. За за. Жийл хэлсэн шүү. Одоо дахиад. Атом хэлсэн. За за. Зүрө. За тэнэстэ манаа биш чиг ин хүүгээр өндрөл гэж ин таалагдсан мод зүлхэй болон цанх дороорой. Тэгээ би чигээ таг их үгүй үзэх болно. За, яд та. Баярлалаа.